Коронавирусттай холбоотойгоор сурагчдад зориулсан тэлэг хичээл ирэх 3-ны өдрөөс эхлэн хичээлийг заахад 18 телевиз хамтарч ажиллах нь. Төрийн ордноос манай сурвалжлах баг холбогдож шууд мэдээлэл хүргэнэ. Болсор сайн шинжлэх ухааны спортын сайд албан ёсоор мэдээлэл өгсөн. За энэ мэдээлэл мэдээж сурагчид болон оюутнуудын амлалттай холбоотой энэ хугацаанд хичээлийг хэрхэн нөхөх вэ гэдэг асуудлыг бол голчлон одоо шийдсэн. За энэ шийдлийн талаар өгсөн мэдээлэл байлаа. За сурагчдад зориулаад тэл хичээлийг зан нийтдээ 170 багш өнөөдрийн байдлаар ажиллаж байгаа юм байна. За 18 телевиз хамтран ажиллахаар болсон. Нэг үгээр хэлэх юм бол 18 телевиз одоо сурагчдад зориулсан хичээлийг заана гэсэн. За нийтдээ 40 хичээл бэлтгэж байна. За 1-р ангийн жишээлбэл нэг телевиз авна. За 10-р ангийг бас нэг телевизд ангаараа дааж аваад энэ хичээлүүд явах юм байна. За өдөртөө 2-4 хичээлийг бол 10-20 минутын хугацаанд заахаар төлөвлөж байгаа юм байна. За нарийн мэдээллүүдийг бид дэлгэрэнгүй хүргэх болно. За цэцэрлэгийн хувьд бол сурагчдын амралтын хугацаанд нэгтлүүлэхээр тооцсон байгаа. За хичээл нөхөхтэй холбогдлоо бас зарим амралтын өдрүүдэд хичээллэх ийм хуваар гарч байгаа. За энэ бол цахим хичээл нөхөж дууссаны дараа хичээл ороход одоо зохицуулт хийж байгаа хэлбэр гэсэн үг. За 3-р удирдлын сурагчдын амралтын эхний хөлөөр 7 өнөөр бууруулахар тооцсон. За 3-4-р удирдлын үргэлжлэх хугацаанд 5 өдөр бямбар хичээлэхээр одоо шийдэл гаргасан байна. За энэ хичээл нөхөх хугацаанд багш нарын хувьд бол яг үндсэн цалингаа аваад ажиллана гэсэн үг. За сурагчтай бас тэл хичээлийг зааварлах хаана ямар сугаар одоо хичээл үзэх үү гэдэг мэдээллийг дамжуулж бас гүрэн болж ажиллах юм байна. За нөгөө төгөр эцэг эхчүүдэд бас сэрэмжлүүлэг мэдээллийг хүргэж байна. Цахим хуудсанд одоо хүүхдээ хичээлийн одоо цахим сүлжээгээр тархахгүй байх энэ тэл хичээлийг. За энэ хичээлийг тархааж байна гэд хүүхдээ жишээлбэл цахим хаяг нээж өгөх. За улмаар гэмт хэрэг ямар нэгэн асуудал орох юм эрслээс урьдчилан сэргийлэхэд бол хаяг нээх гэдэг ч юм уу цахимаар одоо энэ мэдээллийг дамжуулахыг бол бас салбарын анаас хоригдж байгаа гэдгийг хэлж байна. За бас нэгэн мэдээлэл байна. Ихтэй сургуулиудтай холбоотой оюутнууд мөн 4-7 хоног орчим хичээлийг одоо бас тасалдуулж байгаа. Тэгэхээр энэ хугацаанд онлайн хичээлийг бол илүү төлөвөөр оруулъя. За харин ур чадвар болон за яг үйлдвэрлэлийн дадлах хийх хичээлүүдийг бол түр одоо хойш нь цуцлая гэсэн ийм чиглэлийг бол ихтэй сургуулиудад салбарын амнаас өгч байгаа юм байна. За ингээд салбарын сайдын ярилцлагаар дэлгэрэнгүй мэдээллийг одоо үзүүлье. За хэвлэлийнхээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр та бүхэнд Монгол Улсын засгийн газрын хурлаар энэ шинэ коронавирусын эрслээс урьдчилан сэргийлэх чиглэлээр авч хэрэгжүүлэх арга хэмжээний тогтоол гарсантай холбогдуулаад боловсрол сайн шинжилх ухааны спортын яам энэ улсын онцгой комиссийн шийдвэр засгийн газрын тогтоолыг хэрэгжүүлэх хүрээнд хэрэгжүүлж байгаа ажлын талаар мэдээллийг өгье. За шуурхай ажил зохион байгуулалтын арга хэмжээ авах тухай сайдын тушаал 1 сарын 27-нд гарсан байгаа. За энэ сайдын тушаал гарсантай холбогдуулаад аймаг нийслэлийн засаг дарга нарт зөвлөмжүүд хүргүүлсэн. Миний гарын үсэгтээ зөвлөмжүүд хүргүүлсэн. За мөн ерөнхий боловсролын газрын даргаас бүх аймагуудын боловсролын газруудад чиглэл өгсөн. За энэ хугацаанд яаж ажиллах вэ? Багш нар суралцагч нартайгаа яаж энэ гичээ сургалтынхаа үйл ажиллагааг явуулах уу гэдэг чиглэлээр зөвлөмж чиглэлүүд хөрвүүлсэн байгаа. Тэгээд ямар ч байсан 3 сарын 2-ныг хүртэл хугацаанд боловсролын яамнаас ямар ажлуудыг зохион байгуулж зохицуулж ажиллах вэ гэдэг талаар бас та бүхэнд дэлгэрэнгүй мэдээлэл өгье. Олон нийтийн дунд бас нилээд эргэлзээ, тэнэглэлзэл, за манай багш нар, суралцагч нарын дунд бас асуултууд нилээн байгаа учраас бас мэдээлэл өхөн зүйтэй. За манай яам засгийн газрын шийдвэр бүтэн сая өдөр гарснаас хойш ажиллаад тодорхой ажил зохион байгуулалтын төлөвлөгөөнүүдээ гаргалаа. За юуны өмнө гичээ сургалтын үйл ажиллагааг яаж нөхөж явуулах уу гэдэг чиглэлээр цэцэрлэг ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын зуны амралт цаг хугацаанд дууснаа, эхэлнэ зуны амралт. Энэ гичээлийн жил 6 сарын 1-ээр гичээлийн жил 6 сарын ахлахангүй 6 сарын 5-наар дуусах байсан энэ хугацаанд дуусах нь. А энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ гичээл 3 сарын 2-ын хүртэл хойшлж байгаатай холбоотой зуны амралт хойшлно гэсэн ойлголт бол байхгүй. За 3-р үлрэлийн амралтыг 2-7 хоногаар амраахаар байсан хүүхдүүдийн 3-р үлрэлийн амралтыг энийг 1-7 хоног болгож багсгаж байгаа.
Тэгэхээр 3 дугаар үйлрэлт буюу 3 сарын сүүлээр 4 сарын ихэр нэг 7 хоног амархаар болж байгаа. Тэгэж нөхнө. За, ерөнхий боловсролын сургуулиудад 3 4 дугаар үйлрэлийн зарим өдрүүдэд 5 өдөр бямгаар ихтгэх хичээлхэр болж байгаа. 5 өдрийн бямгааргийг тэгээд нэг 7 хоногоо нөхнө. За, энэ цэцэрлэг бол хамаарахгүй. Цэцэрлэг бол 3 сарын 2-оос эхлээд ажлын 5 өдрөөрөө хүүхдүүдэд аваад ингээд явна. За, сургууль бол 3 дугаар сард сараас эхсүүлээд 4 дугаар сар гарах хугацаанд 5-7 хоног бямгаргуудад хичээллэн. За, бямгаргуудад хичээллэхтэй холбоотой тэр илүү цагийн мөнгийг нь багш нарт нь бол илүү цаг ажилласнаар нь тооцч бол олгоно. За, энэ хугацаанд телевизийн 18 телевизийн сувгаар теле хичээлүүд явагдахаар төлөвлөгөө гарсан байж байна. За, 1-10 дугаар 12 дугаар ангиудыг өргөн нэвтрүүлгийн 18 телевизийн сувг одоо 2 өдрийн дотор бүх хичээлүүдэд бичнэ. Одоо 7-7 хоногоор хичээлүүдэд бичээд явах юм. Тэгээд энэ бэлдсэн контентуудаа давтамжтайгаар цагийн зөрүүлж хичээлүүдэд заана. Жишээлхэд нэг телевизтэй 2-3 сургуулийн хүүхдтэй айлууд яаж одоо цаг нь зүрх үү яах вэ гэдэг асуудлууд гарч ирсэн. Тийм болохоор энэ 12 телевизээр 12 ангийг явуулаад үлдсэн 6 телевизтэй цагийн зөрүүлээд энэ явуулах юм. За, тэгээд NTV 25 дугаар сувг, C1, Эх Орон, UBS, ATV, TV5, Боловсрал, TV8, TV9, SBN, Eagle, Монгол HD телевизүүдээр гарна. Монгол HD телевизийн нөгөө нөхөж үздэгийг зөвхөн энэ гичээлүүдийг нөхөж үздэг байхаар харилцаа холбооны зохицуулах хороотой ярьсан. Тэгэхээр Монгол HD ч гэсэн гичээлүүдийг нөхөөд үзчихэж болно. За, энэ бусад кабелийн телевиз буюу бусад телевизүүд орон нутагт өргөнөөр цацдгуу телевизүүд энэ телевизүүдийн бэлдсэн контентуудыг аваад цацах бүрэн боломжтой. Манай яамнаас бол хориглоогүй. Зарим нэг телевизүүд одоо бид нар ийм санал тавьсан боловсролын яам одоо хүлээж авсангүй гэдэг юм бас кабелийн зарим нэг телевиз гэсэн байлээ. Бид нар энэ телевизүүдийг яаж сонгож авсан гэхээр бичлэг монтаж хийх боломжтой өргөн нэвтрүүлгийн телевизүүдэд өчигдөр уулзаад телевизүүдийн холбоо телевизүүд маань маш сайн дэмжиж хүлээж авсан. Бүгдээрээ нийгмийн хариуцлагын хүрээнд хүүхдүүдийнхээ энэ сургалтыг бол ингэж явуулъя гэдгийг дэмжсэн. Телевиз хевлийнхэндээ бол талархаж байна. За, энэ 402 удаагийн 6357 минутын 40 хичээлийг орон даяар хүргэн 170 багш бэлтгэлээ хангаж байна. За, өдөрт 2-оос 4 хичээлийг 10-аас 20 минуттайгаар агуулга хуваар батлаад ингэ явж байгаа. За, албан ёсны хуваарийг боловсролын яамны сайт пэйж хуудсуудаар тарааж байгаа. За, телевизийн хуваарууд бол дэлгэрэнгүй гарц одоо өнөөдрөөс ингээ бүх сайтуудаар ингээд цацагдаад ингээд явна. За, энэнтэй холбоотой багш нар хүүхдүүдтэйгээ ажиллахаар байгаа. За, багш нарыг яаж ажилуулах уу гэж. Тэгэхээр багш нар одоо ингээд багш нарыг цалинтай амраах гэж ийн барих гэж ийн гэдэг юм асуудал ярьж байгаа. Энэ бол амралт биш. Энэ бол хөл хорой тогтоосон. Хөл хорой тогтоосон учраас багш нарыг байгаа газраасаа суралцагч нартайгаа холбоо тогтоож ингэж ажиллаа. Телевизээр зааж байгаа хичээлүүдийг баттгаж утсаар, имейл хаягаар бүхэл харилцах боломжтой тэр суугуудаараа харилцаж ингэж ажиллаа гэдэг чиглэл өгж байгаа. Тийм болохоор багш нарыг одоо ингээд бас өчигдөр уржигдөр энэ шийдвэр гараагүй байсан болохоор одоо багш нарыг сургууль дээрээ одоо энэ бас ажлын байран дээрээ байх ёстой гэдэг шаардлагыг сургууль цэцэрлэгийн удирдлагууд тавьсан байна лээ. Одоо энэ хугацаанд хөл хорой тогтоосон учраас багш нар заавал сургууль дээрээ ирэх алуугүй, ажлын цагаа яаж ингэж ажиллаа гэдэг маягаар сургуультай дотоод зохион байгуулалтаараа ажлын цагаа тооцоолоод явах ёстой. Энэ хугацаанд багш нар бол тийм маягаар ажиллаа явуулнаа. За, хөл хорионы хугацаанд сургууль цэцэрлэгүүд дээр энэ багш нарын цалинтай холбоотой юм байгаа. За, багш нарын цалинг олгоно, цалинг нэмэгдэл багш нарын цалинг бүрнээр нь олгоно, нэмэгдэл
орон шуудлалтай нь олгоно, а харин илүү цаг олохгүй. А яагаад гэвэл энэ багш нараас болж байгаа асуудал биш, энэ улсын онцгой комиссаас гарсан хөл хорионы дэглэм тогтоосонтой холбоотой энэ асуудал явж байгаа учраас онцгой байдлын тухай энэ 3 сайдын хамтарсан тушаал байдаг. Хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд, сангийн сайд, боловсруулалтын сайдын хамтарсан тушаалаар ийм онцгой нөхцөл үүссэн үед цалингийн нь бол бүрнээр нь олгоно гэсэн ийм журам байдаг. Тэрний дагуу олгоно. За цэцэрлэг сургуулиудад ховсох зардлыг нь бол олгоно. Ховсох зардал дотроос бол хоолны мөнгө юуг нь бол олохгүй. Цэцэрлэг сургуулийн хоолны мөнгийг бол олохгүй байгаа. Тэгэхээр өрхийн эмчийн анх шатны тусламж үйлчилгээний газруудад ачаал өндөр байгаа. Коронавирусын шин тохиолдолтой хавсраад ханиад тумны өвчлөл их гарч байгаа юм. Эцэг эхчүүд дур мэдэн эм тариа хэрэглэж хүүхдүүдийнхээ өвчнийг